Ирсэн нь дурлаж, явсан нь мартдаггүй Хо Шимин хот. Вьетнамын зүрх гэж нэрлэгддэг хэзээ ч унтардаггүй гэрэл гэгээтэй амьдрал буцалсан хот бол Хо Шимин. Эртний Сайгон хэмээх нэрээ тээсэн энэ хот түүх, хоол соёлыг хослуулсан үзэсгэлэнтэй хот юм. Тэгвэл хамтдаа дэлгэрэнгүй танилцацгаая. Хо Шимин бол дэлхийн хамгийн амттай стрит фуд төвүүдийн нэг. Та эндхийн хоолыг нэг удаа амталвал дахин амтлах хүсэлтэд автах нь гарцаагүй. Алдарт фо шүл бол энгийн нэгэн шүл биш, үхрийн махны шүл, нарийн гоймон, шинэхэн ногооны амт таныг гайхашруулна. Вьетнам бол дэлхийн хоёр дахь том кофений экспортлогч бөгөөд Хо Шимин хот кофе уух соёлоороо дэлхийд алдартай. Мөн 24 цагийн турш ажилладаг кафенууд түгээмэл байдаг. Та шөнийн 3 цагт ч шинэхэн кофе уух боломжтой. Хотод ирээд хамгийн эхэнд ажиглагдах зүйл бол мопед. Хотын гудамжинд 8 сая гаруй мопед нэг өдөрт хөдөлгөөнд оролцдог бөгөөд хөдөлгөөн нь яг л усны урсгал шиг харагдана. 1920-ад онд баригдсан Франц колоничлолын үеийн дүр төрх. Азийн уламжлалт уран барилгын хэв маягтай хослон өвөрмөц уур амьсгал бүрдүүлдэг 50 мянга гаруй барилга өнөөдрийг хүртэл хадгалагдсан байдаг. Өдөр нь ажил хэрэгч, шөнө нь амьд хөгжмийн хэмнэлээр тасардаггүй. Бю Тхеу гудамж бол жуулчдын очих дуртай газар. Энд л бүх гайхалтай шөнийн амьдрал өрнөдөг. Өнгөрсөн ба одоо амт ба уур амьсгал, тайван байдал ба хөдөлгөөн гээд бүхнийг багтаасан Хо Шимин хотын шууд нислэг болон чөлөөт аяллыг iTrip-ээс хамгийн хямдаар танд санал болгож байна. Аялал бол амьдрал юм.